Аруугүй. Ямар хаанхын ч юм бэлээ амар давстай хоол идэтэд давстай цай идэтэд. Яг би бүр яг үйлмар санагдах юм аа. Үйлж болох юм уу? Ямар ч ам бахвах. Би ихнийд боц амжсараа зүйлтэй амтлах мэдрэмжээ алдцсан уу? Юурээсээ ямар ч хат тахгүй. Өвч хахгүй. Хайц юм уу? Юурээсээ хэлэл өвч хахгүй. Зүгээр хамаг материал таг. За садаа тахгүй юм чадаж кетчуп нэмсэж та тий. Яа кетчуп тавьчих уу? Тун тавьчих уу? Амар сэтгэл төрлөө кетчуп бол. Бүр сэтгэл бол амар татна үлээ. За за. Окей. Би ер нь бол чийдүрэ гаргачлаа.